Сайн байцгаана уу? Монголын бол математик статистикийн үндсэн ойлголт өгөх видео лекцийг цуврал байдлаар хүргэж байна. Магадлалын октроо математик загвар сансргүй хувьсагч түүний тархалттай танилцуулахын тулд хэлбэр жишээ авч үзье. Бид гол анхаарлаа үр дүн нь олон янз бөгөөд чухам ямар үр дүн гарахыг урьдчилан яг таг тогтоох боломжгүй туршилт, өөрөөр хэлбэл сансруу туршилт дээр төвлөрүүлэх болно. Жишээний хувьд серверт ирэх хүсэлт хэзээ ирэх нь тодорхойгүй буюу сансргүй юм. Харин тэрхүү хүсэлтийг хэзээ ирэхийг ажиглах нь манай туршилт юм. Энэ тохиолдолд туршилтын үр дүн нь ирсэн хүсэлтэд харгалзах цаг хугацаа юм. Цаашилбал хүсэлт хэзээ ирэхээс шалтгаалж түүнийг А болон Б программын алинаар боловсруулахыг нь шийднэ. Зураг дээр хэдийд ирсэн хүсэлтийг А эсвэл Б програм боловсруулахыг өнгөөр ялгаж харууллаа. Болгын нөхцөлд хүсэлт хугацааны аль чигшинд ижил боломжтойгоор ирнэ гэсэн тул хүсэлтийн дийлэнхийг А програм боловсруулна гэж болох юм. Хэрв тэрхүү боломж ижил биш бол хүсэлтийн гчний хувийг А програм боловсруулах вэ гэдэг асуулт жаахан яривхтай болно. Бид магадлалын онол үзэж сансруу хүсэгч түүний тархалтын тухай ойлголттой болсноор энэ байтугай яривхтай асуудлын учрыг олж чаддаг болно. Одоо хідэн чухал тодорхойлолт үзье. Туршилтаар илэрч болох үр дүнгийн олонлогийг игэл үзэгдлийн огторгуй гэдэг. Жишээний хувьд хугацааны ямар нэг их шинд хүсэлт ирэх явдал нь туршилтын үр дүн юм. Цаашилбал 17-18 цагийн хоорондох аль ч их шинд хүсэлт ирж болох тул игэл үзэгдлийн огторгуй нь 0-60 гэсэн хэрчим гэж үзэж болно. Харин игэл үзэгдлийн огторгуй нь дэд олонлогийг үзэгдэл гин. Жишээний хувьд янз бүрийн үзэгдэл байж болохоос энд хоёрыг бичиж харууллаа. Тус хоёр үзэгдлийн илэрхийллийг өмнөх слайд дээрх зураглалтай харьцуулж харна уу. Тэгвэл илүү ойлгомжтой байх болно. Дараа нь хүсэлтийг А програм боловсруулах гэсэн үзэгдлийн илэрхийллийг та өөрөө бодоод үзээрэй. Одоо санамсаргүй үзэгдлийн магадлалд анхаарлаа төвлөрүүлье. Тодорхойлолт дотор харагдаж байгаа шиг санамсаргүй үзэгдэлд тоо харгалзуулдаг альва п функцийг магадлал гин. Мөн энд буй бичмэл эп нь үзэгдлийн олонлог буюу олонлогуудаас тогтох олонлог юм. Учир нь санамсаргүй үзэгдэл бол үнэндээ нэг янзын олонлог билээ. Тухайлбал хүсэлтийг б програм боловсруулах гэсэн үзэгдэл тоон олонлог байсныг энд санану. П функцийг өөрөөр хэлбэл магадлалыг туршилтын үр дүн нэг бүр адил тэнцүү боломжтой үед энд дурдсан шиг тодорхойлж болдог. Цаашилбал туршилтын үр дүнгүүд тэдгээрийн илэрч болох боломжоос хамаарч тус функцийг янз бүрээр тодорхойлж болно. Жишээний хувьд үзэгдлүүд 0-60 гэсэн хэрчмийн ямар нэг интервал эсвэл интервалуудын нэгдэл хэлбэртэй олонлог байна. Тухайлбал хүсэлтийг Б програм боловсруулах гэсэн үзэгдэл 3 интервалын нэгдэл байдлаар илэрхийлэгдэж байсан. Иймд бидний авч үзсэн жишээдх үзэгдлийн магадлалыг тус үзэгдэлд харгалзах интервалын урт ба эгэл үзэгдлийн огторгууд харгалзах интервалын урт хоёрын харьцаагаар тодорхойлж болно. Гэхдээ энэ нь зөвхөн хүсэлт хугацааны аль ч хэгшинд ижил боломжтойгоор ирнэ гэсэн нөхцөлд л үнэн зөв байна шүү. Өөрөөр хэлбэл энэхүү боломж ижил биш болчихвол энд бичсэн магадлалын функцийг ашиглаж болохгүй гэсэн үг. Бидний авч үзэж буй жишээдх туршилтын үр дүн төгсгөлгүй олон билээ. Үр цаашилбал үр дүнгуудыг 1, 2, 3 гих мэтчлэн натурал тоо шиг буруу дарын тоолж болохгүй. Үүнийг математикт тоологдсон бус гэж ярьдаг. Уг нь натурал тоо олонлог төгсгөлгүй шүү дээ. Гэтэл манай туршилтын үр дүнг натурал тоогоор дугаарлахч боломжгүй юм. Яагаад гэвэл цаг хугацаа тасралтгүй байдаг л да. Иймээс игэл үзэгдлийн огторгууг нь 0-60 гэсэн хэрчим буюу тасралтгүй чанартай бодит тоо олонлогийн интервалаар илэрхийлсэн билээ. Үн шиг туршилтын үр дүн буюу игэл үзэгдлүүд нь тоологдсон бус байх тохиолдолд туршилтын тодорхой нэг үр дүнгийн магадлалыг тэг гэж авахаас өөр арга байдаггүй. Манай магадлалын функц энэхүү чанарыг хангахыг эхлээд харууллаа. Гэтэл магадлалын функцийн хувьд игэл үзэгдлийн огторгуй буюу нийт үр дүнгийн магадлал нэгтэй тэнцүү байна. Энэ нь санаандгүй явдал биш бөгөөд энэхүү чанар бол угтаа магадлалын онолын нэг аксиом юм. Нөгөө талаас энэ нь гарцааг үзэгдлийн магадлалыг нэгтэй тэнцүү гэсэн үг юм л да. Үнэхээр туршилтаар илэрч болох бүхий л үр дүн игэл үзэгдлийн огторгууд байх нь гарцаагүй юм. Иймд хэрэв үзэгдэл явагдах нь гарцаагүй бол түүний магадлалыг 1 гэж үзэх нэ. Цаашилбал омега буюу игэл үзэгдлийн огторгуу тоологдсон биш тул хэрэв нэг үр дүнгийн магадлалыг тгээс ялгаатай гэж тооцвол тэг биш утгуудын тоологдсон бүс нийлбэр гарахад хүрнэ. Харин энэхүү нийлбэр яавч нэгтэй тэнцүү байж чадахгүй. Иймд туршилтын үр дүн тоологдсон биш үед нэг үр дүнгийн магадлалыг тэгтэй тэнцүү гэж тооцдог.
Харин тоологдом эсвэл бүр төгсгөлөг үед зарим нэг үр дүнгийн магадлал заавал тгээс ялгаатай байна. Ийм ч учраас жишээний хувьд эсвэл түүнтэй адил төстэй тохиолдолд слайдын төгсгөлд харагдаж байгаа шиг задгай, хагас задгай, битүү интервалд харгалзах үзэгдлийн магадлалууд тэнцүү юм аа. Туршилтын үр дүнгүүдээс тогтох олонлог омега ба боломжит бүхэл үзэгдлийн олонлог F тэрхүү үзэгдлүүдийн магадлалыг хэмжих P функц 3-ыг хамтд нь магадлалын окторгуй гэдэг. Эгэл үзэгдлийн окторгуудаар тодорхойлсон бодит утгатай X функцийг сансргүй хувьсагч гин. Ингээр хэлбэл сансргүй хувьсагч зохиох нь үзэгдэлд тоо харгалзуулах явдал юм. Тэр үерсэн хүсэлтийг боловсруулах хүртэлх хугацаа гэсэн X сансруу хувьсагч ав бол туршилтын үр дүн бүрт харгалзах тоон утга энд харагдаж буй X омега функцээр тодорхойлогдно. Тухайлбал хүсэлт 17-20 ирсэн гэвэл түүнийг A програм боловсруулах бөгөөд тэр хүртэл 5 минутын зай байгаа тул X сансруу хувьсагчийн утга 5 гэсэн утга авна. Ийм байдлаар хүсэлт 17.05-аас 17.25-ийн хоорондох омега экшэнд ирсэн бол түүнийг боловсруулах хүртэл 25-аас хасхна омега минут хүлээх буюу X сансруу хувьсагч 25-аас хасхна омега утга авна. Үүнтэй төстэй байдлаар зураг дээрх дид завсар буюу ялгаатай тохиолдол бүрт харгалзах утгууд олж тогтоовол энд буй функц гарна. Нэг туршилтын хувьд янз бүрийн сансруу хувьсагч зохиох боломжтой. Эхлээд серверт хүсэлт ирэх экшнэр тодорхойлогдох Y гэсэн сансруу хувьсагч авч үзв. Y-г нь хүсэлт ирэх үеийн экшнэрээ шууд тодорхойлогдож байгаа тул Y-Omega тэнцээ Omega гэж бичиж болно. Удаах сансруу хувьсагчийг арай өөр байдлаар зохио. Эхлээд хүсэлтийг A программаар боловсруулах гэсэн үзэгдэл авч үзье. Уг үзэгдлийг A гэж тэмдэглэв. Слайд дээр A үзэгдлийн илэрхийлэл харагдаж байна. Ингээд A үзэгдэл явагдсан эсгийг илэрхийлэх индикатор хэлбэртэй EI сансруу хувьсагч зохиолоо. Ian хэрв А үзэгдэл явагдсан бол нэг үгүй бол тэг утга авна. Иймд нэг утга авах магадлал А үзэгдлийн магадлалаар, 0 утга авах магадлал А-гийн эсрэг үзэгдлийн магадлалаар шууд тодорхойлогдно. Сансруу хувьсагчийг тасралтгүй ба дискрет гэж хоёр ангилдаг. Дискрет сансруу хувьсагч нь тоон шулуун дээр саланг тустай байх утгууд авдаг бол тасралтгүй сансруу хувьсагч нь үргэлжилсэн утгуудыг авдаг. Бидний авч үзсэн X болон Y сансруу хувьсагч тасралтгүй бол харин A үзэгдлийн индикатор хувьсагч дискрет юм. Энд X хувьсагч 0-20 хэрчим дээрх утгуудыг бүгдийг авах бол Y хувьсагч 0-60 утгуудыг бүгдийг нь авна. Харин EA буюу A үзэгдлийн индикатор хувьсагч тэг ба 1 гэсэн хоёрхан л утга авна. Бодит тоон шулуун дээрх саланг тустай байх утгуудыг авдаг буюу дискрет сансруу хувьсагч авч үзье. Тус сансруу хувьсагчийн утга нэг бүрийн авах магадлалуудыг түүний нягт гэдэг. Сансруу хувьсагчийн нягтыг мэдснээр түүнтэй холбоотой ямарваа үзэгдлийн магадлал улмаар бусад шин чанарыг нь олох боломж нэгддэг. Ер нь сансруу хувьсагч гэсэн ойлголт оруулж ирснээр магадлал ба статистиктэй холбоотой аливаа асуудлыг математикийн арга техник ашиглаж судлах боломжтой болно. Чухам ийм учраас бид энэ хүн хичээлийн эхний сэдвээсэл сансруу хувьсагчийн тухай үзэж эхэлж байгаа юм аа. Жишээ болгон өмнө авч үзсэн EA сансруу хувьсагчийн нягтыг олж үзүүллээ. Өмнө дурдсанчлан EA хувьсагч нэг утга авах магадлал А үзэгдлийн магадлалаар, нэг утга авах магадлал А-гийн эсрэг үзэгдлийн магадлалаар шууд тодорхойлогдно. Харин А болон А-гийн эсрэг үзэгдлийн магадлалыг олохдоо өмнө олсон магадлалын функцээ ашиглаж байна. Энд олдсон 3/2 магадлал бол жишээ дээр бичигдсэн системийн админ нийт хүсэлтийн 3/2%-ийг А програм боловсруулж байгааг ажиглажээ гэсэнтэй тохирч байна. Иймд тус дүгнэлт хэцүү байжээ. Мөн EA сансруу хувьсагчийн нягтэн зөвхөн тэг болон нэг цэг дээр тгээс ялгаатай, харин үүнээс бусад бүх цэг дээр тэгтэй тэнцүү юм. Дүгнэж хэлбэл ямар нэг X дискрет сансруу хувьсагчийн дурын X цэг дээрх нягтэн тус сансруу хувьсагчийн X утгыг авах магадлалтай тэнцүү байх нэ. Харин одоо тасралтгүй сансруу хувьсагчийн нягтыг авч үзье. Дискрет сансруу хувьсагчийн хувьд үзэгдлийн магадлал тус хувьсагчийн нягтэн зохих утгуудын нийлбэртэй тэнцүү байдаг. Гэтэл тасралтгүй сансруу хувьсагчийн хувьд туршилтын нэг үр дүнгийн магадлал буюу сансруу хувьсагчийн ганц утгын магадлал тэгтэй тэнцүү байх тул дискрет сансруу хувьсагчтай адилхан нягтийн нийлбэрээр үзэгдлийн магадлал олох боломжгүй юм. Хэрвээ ийм нийлбэр ав бол тэр нь үргэлж тэгтэй тэнцүү гарна. Харин тасралтгүй сансруу хувьсагчийн утгыг ганц ханцаар нь бус өнөр нь бүр тодорхой бол интервал байдлаар ав бол түүнд харгалзах магадлал тгээс ялгаатай байх боломжтой. Бүр цаашил бол хас хязгаарааг үгээс нэм хязгааргүй интервал ав бол сансруу хувьсагчийн утга түүнд хараалагдах магадлал нэгтэй тэнцүү болно. Учир нь сансруу хувьсагч бодит тоон утгуудыг л авдаг, бас дурын бодит тоо хас хязгаарааг үгээс нэм хязгааргүй интервалд хараалагдах нь гарцаагүй билээ. Ийхүү тасралтгүй сансруу хувьсагчийн нэгтийг тоон шулууны интервалаар авсан интеграл нийлбэртэй холбож тодорхойлдог.
Тасралтгүй сансруу хэсэгчийн нэгтийн функцийн тодорхойлтыг харуул x сансруу хэсэгчийн AB интервалд хариулагдах магадлал нь AB интервалын хувьд APX нэгтийн функцийн графикийн тусламжтай байгуулагдах мөрийн шугамын трапецийн талбайтай тэнцүү байна. Нэгтийн функцийн тодорхойлт дотор APX функцийг сөрөг бус утгатай гэж шаардсан. Бас гарцааг үзэгдлийн магадлал нэгтэй тэнцүү бөгөөд сансруу хэсэгч хас хязгааргүйс нэм хязгааргүй интервалд хариулагдах нь гарцааг утвал APX нэгтийн функцээс бүх тоон шулуунаар авсан интеграл нэгтэй тэнцүү болно. Энэ хүн нэгтийн функц ийм хоёр үндсэн чанартай. Тасралтгүй сансруу хэсэгчийн хувьд ганц утгын магадлал тэгтэй тэнцүү байдаг. Иймд тасралтгүй сансруу хэсэгчийн хувьд нэгтэн магадлалтайгаа шууд тэнцэхгүй. Харин дискрет тохиолдолд нэгтэн магадлалтайгаа тэнцүү юм. Тасралтгүй сансруу хэсэгчийн хувьд ганц утгын магадлал тэгтэй тэнцүү билээ. Тэгвэл тэрхүү ганц утгын магадлал зайлшгүй шаарлагдсан үед түүний хэрхэн ойролцоогоор бодохыг энд харууллаа. Энд илэрхий тэгтэй тэнцүү хариу гарахгүй тулд тус утгын ойролцоо хутгуудыг хамруулсан өчүүхэн баг завсар заавал авч үзэх шаарлагтай. Тогтмол нэгттэй тархалтыг жигд тархалт гэдэг. Зураг дээр тасардхгүй болон дискрет жигд тархалтын нэгтийн функцийн график харагдаж байна. Жишээлбэл бидний авч үзсэн жишээний хувьд зохиосон y сансруу хувьсагч 0-60 гэсэн интервал дээр тасардхгүй жигд тархалттай юм. Харин дискрет жигд тархалттай сансруу хувьсагч төгсгөлөг ширхэг утгуудыг ижил боломжтойгоор авдаг. Жишээлбэл шоо хайхад буух оноо бол дискрет жигд тархалттай сансруу хувьсагч юм.